Сайн байцгаана уу, арангаачуудаа. Та бүхэндээ энэхүү мэдээллийг хүргэх болсондоо таатай байна. Бидний ард сэндвэрлэн харагдаж буй Булган хайрхан 2024 оны 6 сарын 5-нд Улсын их хурлын тогтоолоор дархан цаазат газар болсон. Булган уулын товч танилцуулга бол 1965 онд Ардын их хурлын тэргүүлэгчдийн 17 дугаар зарлигаар дархан газар, 1995 онд бол 26 дугаар тогтоолоор байгалийн дурсгалт газар бүртгэгдэж байсан бол одоо 1.8 мянган талбай бүхий дархан цаазат газар болсон. Энэхүү дархан цаазат болгоход мэдээж ард иргэдийн дэмжлэг, нутаг усаа хайрлах гээд маш олон зүйлс нөлөөлсөн байх. Янгиртай Булган хайрхан, зултай Булган хайрхан хайр хүндлэлийг хүлээсэн ялж шарахгүй арангаан зүрх юм аа. Agis Weekly Show буюу одоо Арангайд ажиллаж амьдардаг залуучуудын нэгдэл, хувийн хэвшил болон төрийн үйл ажиллагааг Арангаан бүх мэдээллийг агуулсан нэвтрүүлэг, подкаст, цаг үетэйгээ тохирсон мэдээллүүдийг та бүхэнд бас хүргэхэд бэлэн болсон гэдгээ хэлэхэд таатай байна. Ингээд та бүхэн манай пэйж хуудас болон YouTube сувгийг дагаарай. Баярлалаа.